Уухай харваачтай. Уухай. За, бүгд найрамдах Солонгос улсын одоо тэргүүн хатагтай бас тайлбарлаж үзүүлж байна. Монгол улсын гавьяат мэрчин, Монгол улсын дархан мэргэн, хишигтийн даваа жаргал мэргэн за зөвлөж байна. Үнэхээр одоо бас гадны хүнтэй зочдын хувьд бол манай үндэсний суурийн спорт бол маш сонин содон байх нь бол ойлгомжтой. За, гэхдээ Солонгос улс бол өөрөө бас харвааны уламжлалтай. Бүгд найрамдах Солонгос улсад бол одоо уламжлалт харвааны дэлхийн аварга шалгаруулах тэмцээн өнгөрсөн жил зохион байгуулагдсан. За, энэ дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд бол одоо манай Монгол улсаас одоо манай тамирчин Ганзориг, аймгийн мэргэн спортын мастер Ганзориг амжилттай харваж дэлхийн аварга цол хүртсэн ийм сайхан амжилтыг одоо үзүүлсэн. За, ингээд Монгол түмний наадам маань бас сонирхолтой сайхан болж байна. Монгол түмний наадамд хүрэлцэн ирсэн хүндтэй хэрхэн зочин маань одоо амрахад бэлэн болсон байна. За, хишигтийн даваа жаргал мэргэн нэлээд сайн за зөвлөж өгч байна. За, мөн дархан мэргэн Хулхарын Оюунчимэг мэргэн зөвлөж байна. За, мэдээж хатуу байгаа. Харваачдын одоо харвадаг ном бол одоо бас хатуу байдаг. За. За, ийнхүү үндэсний баяр наадмын сурын харваанд манай Монгол улсын ерөнхийлөгч мөн одоо хэрхэн хүндтэй зочид маань морилон саатаж байна. За, тэгэхээр одоо бас харваач түмний маань хувьд бол бахталтай сайхан ийм одоо үйл явдал болж байна. Дэлхий дахин нийтэд бол одоо бас Монгол сүрийн харвааны гайхамшигыг сурталчилсан ийм сайхан. Ажиллан лигдэж мандах сарыг бэлэгдсэн их цагаан туг минь, тулгад төрийн бадрал галыг бэлэгдсэн их цагаан туг минь ээ. Аюу тугай бишир түгээ даг тугай. Мандахалт нарны ивээлт цацрагийг шингээж бүтээсэн манлайн цог төгөлдөр хүлгийн сүүлийг шившиж бүтээсэн хэргүү тунгалгын дээр цагаан сүүний өнгийг бэлэгдэж бүтээсэн хэзээд мөнх цагаанаар орших сэтгэлийн ариуныг бэлэгдэж бүтээсэн Монгол төрийн шүтээн есөрн хөлт цагаан туг минь ээ. Сөжүүл! Амар! Өрг! Төжүүл!. Наранд сэргэлэн ялбах дүлт алтан дэлбэртэй, найман зүгийг хураах гүн утгын хэлбэртэй, оройн дээд тэнгэрээд хүсэл тээсэн зохиролтой, олон түмэн ардын хаан хүндлэлд заларсан бэлэгтэй, төрийн есөн хөлт цагаан тугаа. Алтан тууртай хүлгийн дэлэн дээр бадарсан, аралтын хэд баатрын мөрөн дээр ассан, эрчим увдис шингэсэн төрийн эхэт шүтээн минь үү, эзэнт их төрийн сүлд шүтээн туг минь үү. Мөрийн сүлд дээд түмнийхээ алдрыг мандуулж цэнгүүлье. Монгол хэмээх нэрийг дэлхийд өргөж цэнгүүлье. Мохишгүй зориг дээдсийн алдрыг дуудаж цэнгүүлье. Модрын шүтээн тардын хаан эвийг зангидаж цэнгүүлье. Төрийн есөн хөлт их цагаан тугаан цэнгүүлье. Хувираг манхан нартай их тэнгэрийн цэл, төрийн есөн хөлт их цагаан туг мандлаа. Элгэн хотод олноороо энх жаргах болтугай. Эсгий туур гад Монгол минь төвшин амгалан болтугай. Эв нэгдлийн бэлэгдэл их цагаан тугаа, их наадмын тэнгэр дор ёслол төгөлдөр мандууллаа. Энх цагийг мөнхлөх гүн утгыг оршоогоод 93 наадамдаан есөн тугаан мандууллаа. Монгол үндэстэн оршихын мөнхийн бэлэг тэмдэг, Монголын гал голомт бадран дэлгрэхийн бэлэг, Монгол төрийн есөн хөлт их цагаан туг минь Монгол наадмын дэлгэр хойморт гүн хүндэтгэлтэй заларлаа. Аюу тугай, бишир түгээ, даг тугай, хүрээ, хүрээ, хүрээ. Анхаараарай, анхаараарай. Эрхэм хүндэт наадамчид аа. Тулгар төрийн 2235 жил, их Монгол улс байгуулагдсаны 820 жил, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 115, ардын хувьсгалын 105 жил, ардчилсан хувьсгалын 36 жилийн ойн үндэсний их баяр наадмыг нээж Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх үг хэлнэ. Монгол улсын ерөнхийлөгчийн баруун гар талд Монгол улсын шадар сайд, үндэсний их баяр наадмыг зохион байгуулах хорооны дарга Нямтайшрын Номтойбаяр, мөн төрийн ёслолын дарга Энхболд нар дагалдан явлаа. Хэдий давхар байна толгой чинь. Яг ойлгомжтой байхгүй юм өөрөө. Яв гээд байгаа юм уу, гээд байгаа юм. Та надад болсон гээд байгаа юм. Эрхэм хүндэт ард иргэдээ, элэгнэгт Монгол ахан дүүсээ, их Монгол улсын гал голомт манай сайхан оронд айчлан ирсэн бүгд найрамдах Солонгос улсын эрхэм хүндэт ерөнхийлөгч И Жин Мян болон хүндэт зочид гэгчид ээ, эрхэм хүндэт наадамчид аа, эцэг тэнгэр ивээлээ хайрлаж, их дэлхийн шимээ хүртээж,. Хүч дэлхий өнгөө засаж, хүн ардын сэтгэл тэнийсэн дэлгэр зуны энэ сайхан өдөр Монгол түмний бие сэтгэлийн жавхааг нэмж, билэг ухааны эрийг хурцалж, золбоо хямрын сүлдийг бадраадаг үндэсний их баяр наадам ёслол төгөлдөр эхлэхэд бэлэн боллоо. Өндөр дээд язгуур хүннүү гүрнээс эхтэй Монгол наадам бол төрт ёс, түүх соёлын үнэт өв, Монгол түмний эв нэгдэл, эрх чөлөө, тусгаар тогтнол, мандан бадрахын бэлэгдэл, Монгол үндэстний оюун санааны дархлаа болсон манай ард түмний их баяр цэнгэл, Монгол төрийн сүр жавхлант ёслол билээ. Дэлхийд тосгүй Монгол наадамдаа тэнгэрийн энгээр ухаанаа цэлмэж, талын энгээр сэтгэлээ баясган суугаа наадамчин олон түмэн эрхэм хүндэт зочдтой тулгар төр байгуулагдсаны түүхэд 2235, их Монгол улс байгуулагдсаны 820, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 115, ардын хувьсгалын 105, ардчилсан хувьсгалын 36 жилийн ой мэндийг өргөн дэвшүүлж байна. Өн эртний түүхэд эртний нүүдэлчдийн төрт ёсны ариун гал голомт мөнх тэнгэрийн орон манай сайхан оронд зочлон ирж манай ард түмний баяр дээр баяр нэмсэн бүгд найрамдах Солонгос улсын эрхэм ерөнхийлөгч И Жэ Мён болон хүндэт зочид та бүхэнд Монголын ард түмний нэрийн өмнөөс баяр хүргэж манай төрт ёсны их баяр цэнгэл үндэсний их баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлж байна. Баяр хүргье.